Та үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд өглөө бүр кофе цай нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдрийн зочноор маш сонирхолтой зочид хүрэлцэн ирсэн мэнд та бүхэндээ зочдоо танилцуулъя. Монгол Улсын Урлагийн гавья зүтгэлтэн хөгжмийн зохиолч Хатан Баатар, мөн гэргийн хөгжмийн онолч багш Цалман нар хүрэлцэн ирсэн байна. Өглөө нэгт хүргэе та хоёртаа. За тэгэхээр бас нэвтрүүлгийн ярилцлагын өмнөхөн бас нэг маш сайхан зураглал гарлаа л дээ. Тэгэхээр бас та хоёрын маань энэ зун те хийсэн уран бүтээлийн бас нэг юм болов те та хоёр маань зун одоо зуны улиралд юу хийж бүтээв? Уран бүтээлчд бол мэдээж энэ Монголын одоо яг зуны улирал те энэ сайхан улирал бол зүгээр суухын аргагүй ийм сайхан байгальтай гэдэг те. Тэгэхээр та хоёрын бас сүүлийн үед хийж байгаа уран бүтээл мөн зуны улиралд одоо юу хийвэ? За юуны өмнө одоо UBS телевизийн компаниу цаа юу нэвтрүүлгийг үзэж байгаа эхэн та бүхэндээ шинэ 7 хоногийн шинэ өдрийн одоо сайхан мэндийг одоо манай гэр бүлийн зүгээс хүргэж байна. За тэгэхээр энэ зам бол бид нар аялал амралт уран бүтээл гэсэн маш их одоо уран бүтээлийн ариун ургацтай байлаа. Тэгээ бид нар энэ зам аранга зохны нутгаар аялсан, зугаалсан, уран бүтээл хийсэн, мөн одоо өөрийнхөө төрсөн нутгаар Сухатар аймгийн Наран суманд очсон, мөн одоо сайхан уран бүтээл хийлээ, мөн одоо Хэрлэн гол дээр очсон. Тэгээ ер нь энэ зам бол одоо маш их одоо ариун баялаг уран бүтээлийн ургацтай гэхлээр бид энэ зам 3 зураглал 3 клип хийсэн байна л да. Тэгэхээр энэ нь л одоо нэг баг тоо биш гэж бодож байна тий. Их сайхан амар зугаалсан. Тэгэхээр мэдээж бас Монголын арт хүмүүс маань гэсэндээ Хатан Баатар гоё бас сайн мэдж байгаа тий. Маш олон хит дуунууд зохиосон тий. Одоо хүртэл ингээд бас өөрийнхөө бас өшөө илүү сайхан уран бүтээлүүдийг хийгээд явж байгаа тий. Тий одоо уран бүтээл бол ар араасаа цуурч гарч байна. Мөн одоо CD дээд сургуулийн дулаач ангид сурч байгаа одоо нэг дуучин шавтай болсон. Тэгээ сүүлийн үед одоо бид тэр хоёлоо одоо тэр шавийнхаан одоо уран бүтээл төр төрхөө ажиллаж байна. Тэгээ одоо нилийн эдэн бүтээл хийж байгаа. Одоо өнөөдөр гэсэн та бүхэнд одоо удахгүй одоо сонирдуулах бах сонирхох бүтээл байна. Мөн одоо манай одоо миний бүтээл бид бүхний бүтээл манай шавийн дуулсан юу та бүхний сонирыг бас мэлэх байхаа гэж бодож байгаа. Тэг мэдээж одоо та бол ая зохиодог тийм ингээд олон одоо Монголын арт хүмүүс гэсэндээ маш олон дуу зохиосон морины дуу гэл тийм олон төрлийн дуу байгаа тийм сүүлийн үед бол бас нэг юм өөрсдийн сонирхолоор хувийн студ тийм игээд өөрсдөө уран бүтээлээ хийгээд хөгжмөө зохиогоод ингээд бас явж байгаа л та. Тий ер нь би тэр залуугаас л ер нь
одоо тий зургал зургал авах зурглаач болох тийм тиймэр сонирхолтой байсан. Өөрөстэй бас бид нар чинь студид байгуулж ирсэн, мэрэгжлийн өмсүүд ажиллаж ирсэн. Одоо уран сайхны 3 кино хийсэн байх ч яаг тийм ээ. Өөрөстэй сонирхолтой учраас өөрөстэй нэг ер нэг зурглаач болчихавсан. Энэ зурглаачийн мэдлэг очих байсан тийм ээ. Нэг сургалтын суух юмсан энэ төр гэсэн юм бол мөрөөдөл их байсан да. Тэр хүслээ бол одоо энэ зөв биелүүлсэн. Тийм ээ. Асуу уран бүтээл хийж тийм. Тий. Наадли Салман ихч маань гэсэндээ бас тий телевизийн хүн байгаа тий. Үндэсний телевиз тий Монголын үндэсний олон нийтийн үндэсний телевиз бас сонгодог хөгжмийн тий нэвтрүүлэг бас хөтэлдэг байсан юм бас туршлагатай байгаа шүү дээ. А тий. Би эхөө хотод багшин дээр сурвалж хөгжим ангийн төгсөд ирсэн л тий. Хөгжим олж хашаар тэгээд хөгжим бүтээн донд сурвалт багшлаад бид нар чинь багшлж явах үед нэ заавал нөгөө тэр үеийнхаа нөгөө нэг суралцагчид бас багш нарын тоглолтыг ер нь хөтлж явах тийм бас өөрөө хүлээж байдаг. Тэгээд л одоо миний ээлж ирэл би нөгөө тоглолтуудаа л хөтлөөд ихсэн л дээ. Тэгээд яг нөгөө суралцагчд маа багш нарт маа таалагдсан юм уу яасан тоглолтын маа ингээ хөтлөж өгөөд хөтлөж өгөөч гэхэл ингээл ер нь тоо нэгсэл ихсэн л дээ. Тэгэл тэрийг хөтлсөөрөө сүулт нь гэ ер нь ингээд бас ингээд зөвхөн сургуулийн хэмжээнд хөтлөжснөөс гадна бас Монгол телевизэд ингээд ер нь телевизэд нэвтрүүлэг хийгээд үзүүл яасан бэ өгч байгаа чиглэлээр гээд. Тэгээ энэ бүсэл маань ч ер нь л бизнес л тээ телевизтэй ингээд холбоодохдоо тэндээс ч усан нөгөө ерөнхийдөө шинэ нэвтрүүлэг хиймээр байна. Одоо ингээд шинэ төгссөн усуудаар бас нэвтрүүлэг хийлгэмээр гэсэн бас ийм саналж ирсэн бас шинэ найруулагч төгсөөд ирсэн байсан. Тэгэл тэр маань ингээд сайхан тохироонд бүрдэлдэл тэгэл тэнд хөгжмийн ертөнцгээ сонгодог хөгжмийн чиглэлээр одоо тэнд телевиздээ Монгол телевизэд тухайн удаа Монголын үндэсний телевиз шүү дээ одоо нэ тэндээ ингээд нөгөө нэвтрүүлгийг хийчихсэн. Тэгээд анхны маа нэвтрүүлэг бол айгүй тийм сайхан болоо. Нэвтрүүлгийн Монгол телевизийн маань одоо нөгөө шигтэй нэвтрүүлэг боллоо гэдэг юм. Үнэлгээ авчихсан. Тэгээд тэндээ маш их урамшаа. Тэрнээсээ хойш бол нэлээд хэдэн нөгөө бараг 2 жил гаруй хугацаанд байна одоо нөгөө нэвтрүүлгээ үргэлжлүүлээд нэлээд хэдэн дугаарууд хийчихсэн. Тэгээд яг хөө тэгээд тэр нэвтрүүлэг маань явсаар агаад өөрөө ч аваа туршлагчаад тэгээ эндээс юу олж авсан мөглөөр хамгийн гол нь нэг зураг авалтын процесс тийм ээ. Тэгээ зураг авчаад дараа нөгөө найруулагч маань дуусчаад яадаг гэсэн мөглөөр монтажчин дээр ирээр өөрөө энэ цуугаараа нөгөө цохиолоо яадаг л өөрөө бичдэг байсан. Тэгээ өөрөө цохиолоо бичдэг учраас өөрөө энд одоо хаана ямар өвлүүлгэн дээр юу анхаарах уу яах вэ гэдэг. Тэгээд өөрөө тэн дээр очиод нөгөө ажилтдаг байсан учраас тэгэхээр өөрөө монтаж хийхгүй л дээ нөгөө монтаж процессаа хаан найруулагчтайгаа хамтраад тэндээс нөгөө эвлүүлэг нэвтрүүлгийн нөгөө монтаж гэдэг чинь яаж явагддээ ерөнхийдөө л нөгөө энэ нэстүүдтэй холбоотой бүх мэд тэндээс л анхны шатны ингээл мэдлэгийг аваад дотор ингээл цаан чи ингээд юм ингээл гэхдээ өөрөө л явандаа ирээдүүд гэж хэзээ нэгэн зэрэг зургийн хаан гэж хэрэвсээ бодож байгаагүй л дээ. Тэгээд тэндээс бол аягүй юм сурсан. Тэгээд тэрнээс хойш нэг хэсэг завсарлаг аваад ажлын шаардлагаар нөгөө нэвтрүүлэг маань ч ингээд нөгөө төлөвлөгөөнийхөө дагуу зогссон. Яг хийдгээгээ бид нар дуусчихгүй юу. Тэгээд тэр ажлынхаа дараа нэг хэсэг хугацааны дараа дахиад нөгөө студийнх ажилдаа нэг холбогдох юм шаардлага гарч ирсэн. Тэр нь хамгийн сонирхолтой нь юу гэхэл бидний хувьд нөгөө нэг киноро сонирхож эхэлсэн байхгүй юу. Тэгээд хөгжмийн осоо чинь кино сонирх нэг чинь сонь нь шүү дээ. Бүр кино их гэд. Тэгээд тэр нь юунаас үүдэлтэй юм гэхэл нөгөө бас л энэ үнтэй холбоотой нөгөө киноны хөгжим нэлээд энэ киноны хөгжим хийгээд эхэлсэн. Ялангуяа нөгөө гавьяат олон цэцгийн дуулдаг нөгөө хавд цэцгийн заяа гэх кино шүү дээ. За энэнээс үндслэх кинолог бид нарт нэлээ ойртол. За кино их чинь бас боломж юм. Бид нар чинь бас нэг студийн жоохон ойлголтууд ингээд студ байгуулад тэндээс тэндээ яасан мэтлэр киногоо хийж эхэлсэн. Нөгөө энэ маань бас уран бүтээлээ хийжсэн учраас клип чиг шаардлага гарч ирээд нөгөө кинондоо бас нөгөө киноч нь дуутай гэдэг шүү дээ. Тэр дуунд нь ингээд таарвал бас клип бикл ингээд л туршлах жаал. Тэгтээ тэрийг бол бид өөрсдөө хийж байгаагүй. Нөгөө мэрэгжлийн зураглаач аваад монтаж чаа аваад ингээд тэднийг ажиллуулад тэр хоорондоо нөгөө өмнөх туршлага дээрээ тулгуурлаад бас их туршлагатай болсон л да. А эн чинь бас өшөө ингээд ингээд зураг бол авт ингээд. Тэгтээ л бас тэр үедээ бол арай өөртөө аванч гэж үгүй ингээд л туршлагачаад киногоо чигээд тодорхой үр дүнд бол хүрсэн. Тэгээд одоо яад ингээд өөртөө ингээд зураг авах сонирхолтой болчихоо гэхэл зэрэг нөгөө сошиал орчмоо сайхан хөгжлөө шүү дээ. Ингээд хүмүүс бас хийсэн юм уу зүүлж харуулах юм боломжтой их сайхан таатай нөхцөл бүрдэж эхэлсэн. Тэгээд л гинт л одоо нэг сэтэл бол надад орж ирсэн л дээ. Гэхдээ яад ингээд бид нар чинь урд нь юм хийсэн усд чинь өөртөө ингээд юм хийж болохгүй гэж ер нь оролдоод үзье. Тэгээ манай гэрт байнг л нэг нөгөө гэр бүлийнхаа өрөөний нөгөө зураг авдаг камер гэдэг гэсэн. Тэгээ нөгөө камера ингээд л ажилуулаад үзсэн чинь нөгөө яхаа фото зураг бол бид нар бол авдаг гэсэн.
гэтэл нөгөө нэг нөгөө нэвтрүүлгийн зориултаа ч юм уу клипний зориултаа нөгөө зураг авах шаардлага нөгөө камер руу хангахгүй байсан л да. Үгүй энэ камер чинь ингэж явах юм болцсон арай болохгүй байна гэсэн чинь энэ юм бол барал камер судлаач болоо. Тэгээд тэрээс ямар камер орчин үед одоо ер нь зүгээр яавал одоо ингэж хамгийн сайн шаардлага хангах зураг ингэж авах шаардлагыг хангах юм байнгээ энэ маань ингэж их л олон явсан. Тэгээд бид нар чинь нэг хэсэг камер аваад солиод заарч үзээл энэ болсон чинь нөгөө нь бас нэг юм болохгүй байна. Энэ чинь татгатай юм уу юм байна гэл ингэж солиод барал 10-аад камер солисноо яасан. Тэгсээр хагад л одооныхаа бид нар яг шаардлага хангасан ингэж нөгөө камера цолж авсан. Тэгээд зөвхөн зураг авахасаа гадна нөгөө монтажны ажлаас сэргийх хэрэгтэй болно шүү дээ. Тэгээд нөгөө монтажаас сэргээл тоног төхөөрөмжөөч бүрдүүлээл. Тэгтээ юу би чи өөрөө нөгөө монтаж сураагүй байсан. Гэтэл нөгөө тэр энэ олончлын өмнө кино яхи дээр ажиллаж чинь хүмүүс нөгөө сурцсан байгаа байхгүй юу? Нөгөө ажиллажсэн үнийг харсаар агаад тэгээд таарна хүмүүс надад ерөнхийдөө суур нөгөө програмыг бүрдүүлээ. Тэгээд та энэ дээр ингээд бас урд нь харж байгаа юм чинь өөр ингээд ажил нь үздэйгээд программа татаад өгцөн. Тэгээ би яхаа одоо чи YouTube гэж нэг айхтар багш шүү дээ. Тэндээс нөгөө бүх юмаа сураад л заа энэ чинь энэ програм дээр ингээд монтажлаа нөгөө урд нь байсан туршлага дээр тулгуурлаад ингээд л ерөнхийдөө суур маань ингээд бүрдсэн. Ингээд л ихэстэй тэгтэл нэг юм юу дутаад ирсэн гэхлээр бид нар чинь яг практиктор бол ингээд хүний хийж байгаа хараа сурцсан болохоос яг өөртөө ингээд гоё мэрэгжлийн төвшин зураг авах мэрэгжлийн төвшөнд монтаж хийх туршлага маань ингээд дутагдаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгэл би ч одоо энийг л хатгах шүү дээ. Уггүй би хоёулаа ерөөс ингээд юм хийгээл бас 2-3 клип хийчихэж байгаамаа. Тэгсэн тэрэндээ бас нэг юу хандгуу сэтгэл хандгуу гэж болооч байгаамаа болохгүй байгаамаа бас нэг сошиал тавиад үдчихэж байгаа бас хүмүүсийн хандлал таавал байсан л та. Тэгтээ нөө миний сэтгэл хандахгүй ч та тэгээд яг мэржлийн уусууд нь харахаараа энэ чинь юу ч гэж бодож байгаа. Уггүй хоёулаа юу нэм суралт хийдэг бол сураад үзвэл яасан юм бэ гэд. Тэгэл яг сурах гад хайгаадсан чинь яг энэ чиглэлийн суралт ховор идэх юм бэлээ. Аниг бол ерөөсөө нөгөө дээд сургууль 4 жил сурах болчих гээд идэг. Тэгж бид нар одоо үтийн наснаас урамж гэж уухав. Тэгэл энэ одоо атнаа маань ухар хайгаад сургалт хайгаадсан чинь харин одоо нөгөө UBS телевизийн манд эргэж нөгөө сургалтын төв байдаг юм бэ. Тэрийг одоо хайж олж аяг цавшаан тохиолцсон. Үгүй 45 оны сургалт ийм биш. Ойл энэ сурал яасан бэ гэдэг. Тэгээд уулын би сурах гэсэн үн чинь энэ хүнийг ороод татаад аюулаа ер нь хаанц сарэ би тэнд ганцаараа сураад яах ингээд ингээд л энэ сургалтын төвд битээр ингээд суралцах нөхцөл манд бүрдсэн л тээ. Тэгээд энэ одоо төвдөө ингээд сураад айгуу тийм нөгөө нөх хүсчээсэн нөх сэтгэл дутуу байсан юм бол ер ихэд бараг л олж авах шиг болсон. Тэгээд энэ сургалтын төвд маань яг энэ операторын чиглэлээр чимдээ багш маань одоо нахлах операторын чимдээ чимд багш маань багшлаад одоо өстө харамгүй бидэрт бол нөгөө өөрийнхөө туршлагаасаа ингээд тэлж өгсөн л төө юу болохгүй байгаа ч асуусан нөгөө ЭС 23 нөгөө клипэд тэгэл үзүүлсэн л төө одоо нэгчгүй багшаа одоо нөгөө энэ дэр мө та одоо шүүмжлээд ингээд өрөөс юу болохгүй нь одоо хэлээд өөрөө гэсэн чинь өстө бүгдийг харамгүй хэлж өгсөн за энийг ингэсэн байна энийг ингээд нөх харьцааг нь тааруулаагүй энэ харьцаа нэх болоо энэ болоод газар нь байгаа тэнгэр нэх гэдэг ч юм уу ингээд иймэрхүү юмнууд байна энийг ингээд ингээд аюулсан хэлж өгсөн л төө тэгээд чимдээ багшлаа их баярлаж авдаг. Тэгэхээр зураглал мэдээж тэгээ зураглал бол цаана ингээд аятай гэж үздэг. Тэгээ тэрийг бас ингээд хүнд яг хүрэхийн тулд зүгээр л одоо ингээд зураглал яваад ахаар бас нэг дотуу тэгээ тэгэхээрс ардынас та аяын яг одоо өөрөө зохиодог байгаа шүү. Тийм маш гоё. Тий яг одоо ингээд энэ зураглаачийн курст өгсөөд өөртөө зураг өөртөө хамжид авчиж шүү. Цааштай хөшөөлт уурчлагчих баг. Тэгэхээр ард нь хөгжим гэхээр үргээд одоо Монголч өөрөө байгаль болтой. Ийм сайхан байгаль дээр ард нь тийм сайхан байгаль дээр үнэхээр одоо наалцсан тийм гоё хөгжим хэрэгтэй байхгүй. Тэгээд одоо энэ үл зураглаа бид нар зурга авахд ард нь дахиад хөгжим хийх бас одоо нэг сайхан тавцаа тохиолж байгаа хэрэггүй. Тэгээд би л одоо сүулдэ бодож байгаа энэ гурван зураглын дараа ер нь жилдээ ер нь нэг сайхан хэдэн зурглын хөгжим бэлтчихье. Тийм ээ тэгээд 100 сайхан байга сайхан ч юм уу нэг ер нь байгалийн сайхан зураг мураг ч юм аваад яхад хөгжим бэлэн тэн дээрээс хань зурга хийчихье. Одоо энэ бол бас миний уран бүтээлийн бас нэг бас нэг хэсэг болох юм байна гэж их баяртай байгаа. Тэрса зураглал бас хийгээд энэ зуны хийсэн уран бүтээл донд бас клип байгаа тийм. Клип байгаа. Аа клипийн талаараас тийм үзэгчтэй бас шинэ клипийг бас сонирхуул. Тэ энэ бол бас дүүгүр хээр гээд морины тухай тийм алдартай морины тухай дуу байгаа шүү дээ тийм. Тий одоо манай Монголын ард түмэн бүгд мэднэ тийм. Бүх манай Монголын ард түмэн яг одоо самсаагийн шархил уулж үнэхээр одоо ингэж хийсэн хүлэг бол одоо дүүгүр хээр энэ Баян-Онгор аймгийн манай Сүрэнжив инх төрийн алдарт хүлэг. Тэгээ хамгийн сүүлд миний хийсэн бүтээл энэ зуны. Тэгээ энэ одоо сайхан бүтээлээ би одоо шавьдаа огцоолуулад манай шавь маань их сайхан дуулсан. Тэгээ өөрөстийн бүтээл хийж өөрөстөө одоо аппарат техниктэй одоо сайн техниктэй болсон юм шиг өөрөстөө мөн одоо клипийг хийсэн.
Тий, одоо өнөөдөр энэ дуу манд одоо та бүнд таалагдах байх л гэж бодчих тийм ээ. Их сайхан туусан даа гэж бодож байгаа. За тэгэхээр бас үзэгчтэй бас дүү хүрэхээр таны бас зохиосон тийм энэ дуу бас үзэгчтэй үзүүлээд эргээд студиэд уулзцгаая. Тий. Динжит шандас тулгууд үхээцээ Үндэг мүрдийн түүргүүн гадгар бүгдэн эрэгээгээ Хүүстийн үлгий хомгар мүтхийн ахачинай Цулу задархад үнгэлч эсгэн дахилч хурад үрэда Үрүн аннын айтлэр онцхан сатан шинжитээ Үүдэн дүүдэн хүрдадах үүрхээр мэрнин Шонхрын үтдэн дахил бунаад чэдэгэ Ишидаасын марлаа харачын цойч хүргүлгүлгүл Эчэд бүрүн бурайн ар хүрэс хазраа айтэсэдаа Эксэрш нүрсэн айхэдэн сэлтэйн ардэйн бадгараа Бүрүн ангэн айтэлэр оцхан сотэн шинжэдэээ Дүүдэн дүүдэн хүрдадахэд үүрхээр мэрмэн Өнгөндөдгөө цайдзэгаар Эвэр архан тудын сүтін дэнгэр ерэмэ Эннэдэ нүтхэн өннаа дайяр отмаа байясагаар Эшкэд түрэхо наадам магнадаа тосгэй түрүүдэвэ Өрнгангэн айдгэр оцхай сотын шимжэтэ Үдэн-дүүдэн хүрдадах нүгүүхэр мэрмэн За тэгэхээр бас хөгжмийг Хатанбаатар бас дууны шүлгийг соёлын гавья зүтгэлтэн дорч готуу нар ингээд хамтарч хийсэн байна тий дуучин залуу дуучин тэгш үнэн нар ингээд хамтраад маш сайхан бүтээл хийсэн байна тий мэдээж морины дуу бол Монгол хүний тий ингээд нэг цаанаасаа нэг огшдөг тий ийм сайхан зүйл байгаа шүү тий дэд яг хөө тэгэхээр энэ дуу бас сайхан болохын гол үндсэл манай дорч хотон маань шүлгийн их гоё ирсэн шүлгсэй авчраас ингээд бас дараа аял бас сайхан төрөгч юм уу тэгээд одоо шайд дуучин маань надд бол одоо миний сэтгэлд хүртэл тоолсон. Тийм учраас одоо энэ дуу бас миний хувьд сайхан бүтээл болсон л гэж одоо бодож байгаа тийм. Тэгэхээр бас уран бүтээл хийхэд та хоёр маань бас өөрсдөө клипээ хийгээ тий. Дуугаа хийгээд маш сайхан энэ бас клип хийх гэдэг бол бас их хөдөлмөр ажиллаа шүү дээ. Их хөдөлмөр болж байгаа. Тэгэхээр энийг бас хийгээ тий энэ одоо UBS-ийн зураглаачийн сургалтын төвийг төгсөөд бас тий энэ чинь бас үр дүн байна л да тий. Тэгэлгүй яах вэ? Би одоо яг сургалтын төвийн талаар нэг ад цоёрхон билгэд яг одоо ер нь альва одоо мэрэгжлийн гол үндсүүл онл байдаг. Одоо онлын болохоор одоо вегэ буюу одоо Оросын кинорлогийн дээд сургууль төгссөн багш маань онл заачиж байгаа тийм ээ. За яг одоо аппарат техникийн ажиллах аппарат техникийн одоо эзэмших одоо суралцах яа зурах талаар нь ерөөсөө манай UBS телевизийн ерхий зурглаач манай тэрэн чимэг багш маань заачиж байгаа. Тэгээд ийм мундаг усуудаар заалгачлаар хэрвээ цаа түнд өөрөсөн сонирхол байгаад сурыг гэсэн эргэмцэлд байх юм бол оо сурах бүрэн юм боломжтой сургалт байгаа байхгүй. Тэгээ яг бид тэр үед нэг юм яриа гарсан байсан да. Энэ хоёр өрөөсөө энэ сургалтын хичээлийн явцад нэг төдөр гисгээ даслаагүй. Нэг минут
хичээлээс уцраагүй гэсэн. Тэгэхээр би тэр нэг итгэвтэй тийм шээх байхгүй. Хийхгүй. Би тэр аягүй сонирхолтой байсан. Нэг майстер ч гэсэн нэг суулгаар хичээсэн сонсоо. Тэгээд ерөөс сургуульд нь хэлгээд ер нь цаашдаа сургуульд бол нэг ч үдэг битгий гоцроороо даслаараа нэг ч минут битгий гоцроороо нэг өдөр одоо даслах юм уу яхад ерөөс маш их тийм гоё мэдээлэл алтчихаа байхгүй. Тэр жоохон доо онлын юу гэсэн жил үздэг юм би чинь бид нар 40 хоног шахаж үзэн тэгэхээр маш яху програмтай болж байгаа. Тэрийг л одоо өөртөө сайхан олж авах хэрэгтэй байхгүй. Энийг бүрэн олж авсан цагтууд одоо бүрэн над бол боломжтой сайхан санагдсан. Тэгээд одоо гоё байна. Бид нар бол зураг авч гээ, сайхан дурсамж үлдээж гээ, уран бүтээл болж гээ, уран бүтээл болгож гээ тийм ээ. Энэ бол маш сайхан. Тэгээд энэ үргэлээ одоо энэ сургалтын төвийн захирал, инхт бия захиралдаа баярлалаа. Болгоч уу захиралдаа баярлалаа. Тэгээд манай болгоч уусаа их гоё юм байсан шүү дээ. Баяраа зөвхөр захирал хоёр бид нар хүлээж авсан. Тэгээд хүлээж автаа одоо манай болгоч захирал бидэрт баяр хүргээд за UBS телевиз та нарын нийлгдэх шүү. Одоо энэ төгссөн хүн одоо манад ажлыг бол одоо ажиллаж болно. Уран бүтээл хийсэн болсууд нь манахаар уран бүтээлээ явуулж болно гэдэг юм уу. Тэгэд өнөөдөр аа л та. Би тэр уран бүтээл яриад энэ сургалтыг төгссөн болсод би тэр сууж ийн энэ хоёр манай сүрэн хоор хашаа хоёр манай би тэрийн одоо зургийг авцсан зурглаа авцсан. Ажил хийгээд байна. Энд өдөө сургалтын гол үр дүн. Тийм учраас одоо сургалтын та баярлаа. UBS телевиздээ баярлаа. Тэгээ бүхэл бүтэнд телевиз хажуудаа юм сургалттай байна гэдэг чих гоё юм билээ. Бүх баазын суур эндээ байдаг. Бүх одоо тэр үүдэ гэрэлтүүлэг хэвчл одоо том өрөөнд ороод гэрэлтүүлгээ заасч जैन. Бүх төрлийн аппарат техникүүд байж जैन тийм ээ. Кран байж जैन, теле шиг байж जैन, дроно байж जैन. Бүх сургалтаа бол энэ бааз суур дээр хийчихэж болохоор. Тийм. Үнэхээр гоё. Тийм их баярлж байгаа. Тэгэхээр бас 45 өдрийн хугацаа бол бас яг ингээ батлах юм бол урт тол биш тий богн хугацаанд энэ их мэдлэгийг авна гэдэг бол тэр хүмүүсийн өөрсдийн бас хүсэлт эрмэлзэл байж ич бас энийг сурналтай тий тэгээ сүүлийн үед юу гэдэг нь сошиал маш хөгжснөөр одоо тий сошиал өөрсдийнхөө бүтээлээ ч гэсэн тавьж болно сонирхолтой бол өө тэгэл байх уу тий одоо энэ сургалтанд сураад юм сурчих юм бол одоо контент ээж болж дээ тий өөртөө студ байгуул болж дээ кино ээж болно тэг бүх юм нээлттэй хамгийн одоо гол нь үл өөрсдөө сүүлийн энэ камера энэ юм уу ч өөрсөө ботоогоо сайн авдаг, видеогоо сайн хийдэг тийм ээ. Маш өндөр технологитой болцсон. Тийм учраас асуудал байхгүй. Өөртөө л хүсэх юм бол зоригтой байх юм бол энэ сургалтанд сурах юм бол бүх юм асуурч хийж болно. Тий. Тий, ер нь манай телевиз яг зориг бас тийм нөгөө хүмүүст ажлын байр бэлтгэх ингээд сонирхож байгаа хүмүүс тийм мэрэгчлэрээ бас сураад тий өөрийн сонирхлоор ч гэсэндээ сураад тий ажлын байрыг бас бэлдээд шууд бас ингээд ажиллах боломжтой нөхцөлийг яг үрдүүлсэн л дээ. Тэгээд та хоёрыг бас сурж ингээд бас их гайхсан л дээ тий. Яа манай тий урлагийн гавь цэцгэлтэн тий өвчмийн зохиолч хүн операторын сургалтанд сурж ийна гэж бас энэгээр яригдчихсэн л дээ. Тэгээд маш гоё тий ийм үр бүтээлтэй, үр дүнтэй, ийм сайхан бас төгсөө тий өөртөө одоо энийг бас хэрэгжүүлээд явж байгаа нь маш гоё юм л та. Тий одоо яг манай балгач зам захирч гэсэн мөр гайхчихсан. Эхлээд нөгөө намайг яваад болохоор би нөгөө Mongolian Socks юм дээр тэр шоуны хөтөлбөр юу гэрэвсэн шүү дээ. Шүүгчээр сууж гэсэн байхгүй. Тэгээ тэр ажиллаар яваад байх нэг ч ойлгосон байхгүй. Би хилээгүй байхгүй. Тэгээ техникийн ажиллаар явж байгаа нь ажил сайн мэт гэдэг ойлгоо яваад гэсэн. Яг нөгөө төгсөд дараа үлээж аваад уулцаж хүүгчий чинь гэж ямар гоё юм бэ? Би ч гэсэн бодо зурглаач одоо бүр болохыг маш хүсэж исэн. Одоо би болох юмсыг маш бодож исэн. Ямар сайхан гэдэг бүр би тэр тогёлтонд баяр хүрч ирсэн л да. Айгүй сайхан. Тэгээд удирдлагын үр дүнгээ сайхан үлээж аваад, сайхан уулзаад урам тийм өгсөнд баярлаа. Алхаа захирал та. Тэгээд цолмагч маань гэсэндээ бас тий уран бүтээлээ хийгээд, монтажаа өөрөө хийгээд тий маш гоё юм уран бүтээлийн тий урлагийн хүмүүс гэр бүл тий хүүхдүүд нь хүртэл одоо ингээл ар араасаа явж байгаа шүү дээ тий. Бас ингээл одоо нөгөө ачхуу маань хүртэл сая одоо төрөний эхний зургийг харсан. Тэн дээр бас нөгөө сонирхоод хамтарч ажилласан. Тэгээд нөгөө дороонтойс ингээл хамтраад сүүлийн хүмүүс тий ч сонирхлыг татдгийн байна л да. Тэгээд яг надад ингээд хажууд бас ингээд туслах маягаар ажиллаад туссан л да. Маш гоё одоо юу гэдэг тий мэдээж хэрэг манай UBS телевизээ одоо сургалтын төвийг төгссөн ч гэсэн та хоёр маань бас маш гоё хүсэл мөрөөдлөө биелүүлээ. Та бол бас нэг найруулагчаар сурна гэдэг тий бас тийм мөрөөдөлтэй байсан байлээ шүү дээ. Би зурглаач найруулагчаар. Бүр одоо хараад телевизийн дээр сургууль бүр шалгалтын үнээр ийлсэн бүр тэнцээд орчоод одоо миний зурглаачийн багшаар чинь барчин бүр баг багш тэгээд одоо нөгөө яг найруулагчаар нь одоо манай дандын багш энэ бүр багш нар томилогдсон байсан тий тухайн үеийн ажлын шаардлагаар болоод бол тэгээд яг сургуульд орж сурч чадаагүй тий тэрнээс орж бас үргэлж л боддог байсан
сайхан л одоо мэржилдэ. Тэгээд энэ чинь ямар сайхан дурсан бид нар бүтээж чинь тийм ээ. Дурсамжаас цаана одоо уран бүтээл бэлтэж байгаа байхгүй аюугаа. Тэгэл одоо хүүхдүүдийг сонирхдаг юм байна. Одоо манай энэ зүүн одоо хөдөө явжалт манай хүүхдүүд одоо хамт одоо зураг хамт авах юм уу. Тэгэл сүүлд нь фантазиа сурчж байгаа шиг. Тэгээд бид нар өөрсө одоо энэ хэрлэн голын хөгжим бол бэлэн байсан энийг энэ хөгжимдэр ярьчих чая. Тэгээд сүүлд нь бид хар анга завхан явсан аялынхад одоо зургийг бэлдээд байж байна. Манай хөгжмөц хөл яруу гэж бэлдээ. Хүмүүс манд орж ирээд хамт ярьж чинь оосоо зургач гоё болж штэ. Хөгжмөний н одоо яад юм ах чинь. Би ээж аваар зурглаа сайхан монтаж хийгээд натруу өгч. Тэгээ би хөгжмөний гоё хийж өгч гэж байна штэ. Тэгээ тэр хөгжмөнд над айгүй таалагдсан. Тэгээ ер нь одоо бид нар зурглаа бэлтчих юм бол одоо би хөгжмийн бичээд манай хүү хөгжмийн бичээд бас ийм сайхан бүтээж болох юм байна. Энэ үл ерөөсө харагцсан л да. За тэгэхээр бас та хоёр маань хүрэлцэн ирж тий бидэнд бас сайхан ярилцлага өрнө тий өөрсдийнхөө уран бүтээлийг бас ярилцсанд маш их баярлалаа. Тэгээ цааш тий уран бүтээлтэнд гэсэн амжилт хүсье. Зураглал гэдэг бол надад маш гоё санагддаг л дээ. Энэ бол чимээгүй хөгжим сонсож байгаа юм тий Монголынхаа байгалийг бас энэ хальсанд үлдэн гэдэг бол бас маш гоё бүтээл гэж боддог. Тэгээ цаашаа өшөө олон их тий гоё дуу гаргаад өшөө илэн олон одоо уран бүтээл тойрох болтгой гэж хэллээ. За тэгэлгүй бол ингээд багш нарынхаа тэглийг алдахгүй тийм ээ. UBS телевизийнхаа бас нэрийг алдахгүй. Сайхан өргөж явахаар ийм бүтээлээд үгэл хийн л дээ. Өөртөө нэг сонирхол бай, тийм ээ. Хүсэл бай, зориг байгаа учраас энэнийг бол одоо хийгээд явнаа бид нар тийм ээ. Тэгээ сайхан сайхан зургалал уран бүтээлээ одоо та бүндээ одоо ар түмэндээ одоо бэлгэлнэ гэж одоо хэлэхээр байна. Яг нь би нэг өгүүлбэр нэмэт хэлчихвэн. Бид нар мэдээж нөгөө нэг айхтар мэржлийн нөгөө фото зурагч нь тийм ээ тэр усуучиг болох гэсэндээ биш. Гол нь нөгөө хөгжмөө яаж ингэж сайхан дүрс зурлыг ашиглаад хүний сэтгэлд хөрхөө гэдэгтэр л гол зорилгоор тавьж ажиллаж байгаа юм да. Тэр нь ч бас бидний бас мэржлийн манд л ач холбогдол тэнд орч байгаа гэж бодож байна л да. Илүү яг маш их баярлалаа. Тэгээд үзэгчлээ өнөөдрийн кофе цайг нэвтрүүлгээр урлагийн гавья цэцгэлдэн хөгжмийн зохиолч Хатанбаатар мөн түүний гэргийн хөгжмийн онолч багш Цалман нар оролцож бас сайхан ярилцлага өрнүүлдэ. Нэвтрүүлгийн төгсгөлд бас шинэ хийсэнтэй энэ зөвний шинэ бүтээл бол хөгжим ба байгаль зураглалыг үзээд эргээд шинэ зочинтойгоор кофе цайг нэвтрүүлэхтэйгээ хамт байна.